За сайн байна уу? Шинэ бичлэгтэй татамаар байна. За өнөөдрийн видео маань болохоор Get Ready With Me. За тэгээд өмнө юу байсан харуулсан бод өнөөдөр бас ашиглангаа та нартайгаа бодлолтны видео хийх гэж байна. Тэгээд юу яна ойр нэр яг ийм мейкап видео хийгээг уусан байна. Тэгээд өнөөдөр нэг зав гарсан дээр хийх юм уу гэж бодлоо. За тэгээд олон юм уушаад яах вэ? Бодлт руугаа орцгоё. Тэгээд одоо ингээд гой хавар болж юм. Тэгээд амар гой нүрээ бодаад гой хувцас амсууд явах цаг маань ойрхон байгаах гэж бодож байна. За эхлээд юу гэсэн бохирдлоо жоохон аваа тий. Өглөө нүрээ цэвэрлсэн л дээ. Тэгтээ дахиад юм арчаад чи. Тэ та нараар юу байцгаан да? Тя болчихлоо. За дараа нь болохоор тонроор арчиж чинь. Яцаас ер нь гээд нүрэ бодохтай айгүй их ингээд бодлтынхаа мөн амар сайн юу яд болцсон. Арчилгаагаа сайн хийдэг. Тэгжээш нөгөө одоо энэ хаврын үйлрэлд бодгоо арзаалахгүй тулд арьсаа яг өмнө нь айгүй сайн ингээд цэвэрлээд гоо чигшүүлээд та бүр чадвал нөгөө маск тавьчвал илүү юу зүгээр гоо чигээ аваад. Тэгээ өнөөдөр болохоо би аймаг гоё тийм гэрэлцүүлж гэлтгэнсэн тийм гоё бодол тиймэр байна гэд гоё саама төрхэд бод нэг тийм гоё зундлаг тийм бодолт хий гэж бодож байна. Ер нь л тэгээд ийм гоё саама бэлдсэн. Тэгээд би эндээ төрхөн тийм бэн гоё өөрө бодох гад айгуу гоё тоглоод байна. За одоо тоонороо жоохон ингэж шингээж аваад юм байна. Чигшүүлэгч гээл төрхөн. Тэгээд гээлээ төрхөн. Чигшүүлээд. За. Гээлээ төрүүлчихлээ. Одоо энэгийг сайн шингээ. За одоо болохоор намны тус. Тэгээд намны тус ингэж төрхөн. Энэ нүний. Ком шиг юм хөө. За нарны тасаа төгчлээ. За нарны тас ингээд жоохон шингээж хагаад. За одоо ингээд ерөнхийдөө нарны тас төгчсөн болчихлоо. Одоо яг мейкапын юу эхэлж байна гэсэн үг. Арьс орчилгоо маань ингээд болоо. Одоо мейкап. За одоо ингээд шууд праймера түрхээд эхэлнэ. Нарны тасны араасаа. За би нөгөө нэг Инбекагийн праймерыг ашиглах чинь нөхчлэн дээрээ жоохон даваад. Та төрчлээ. Яа захтаа. Мэн тэр зүг. Мэн. Баярлаа. Тэгэлтэр юм. Тэгвэл үлцэн сэгдээ энийг төрөх гэж байна. Манай арсыг жигдэлж өгдөг. Праймер. Ингээс яха арсаа жигдгээд өгнө. За. Төгчлээ. За одоо хавар болоод тэр юм өмнө арьс бүр аймаа хураашаад яаж ингэж гоё юу чигшүүлэг юм хэрглээд ингэ бүр хураашаал байгаад байна. Тэгээд гоо сахарч чадахгүй байгаа болохоор бас баг хорог аймаар удчихна. Тэгээд бас өөрөө л яг өөрөө өрийг л болгоод яваад байгаа. Тэгээд бас жоо хураашаад байгаа юм болоо. Нэг ормоор л байгаа. За за тэр чих юм. Одоо болохоор юу вэ заяа?
кремээ түрхэн. Дүүн гоё арсан дээр бас гэрэлцүүлэгч төрчт юм уу гэж бодчихсон аа. Боллоо. Цүнгээ ингээл төрхий. За тэгээд өнөө нөгөө нэг кремээ туршиж үзэх чинь. Тэг би энийг нэг удаа үзсэн туршиж. Тэгсэн чинь амар юу юм бэ лээ. Амар мэт санагдсан. Одоо би хоёр дахь үзэх чинь. Тэгээд салгачаач тэмнэх юм. За хоёр дахь туршиж үзэх чинь. Нилийн мэт санагдсан надад бол. Тэг ин миний ярьсан бол амар цайдцсан. Тэгтээ яг би нэг ингэ аргалчиж болно л доо. Янд дүрэн консилер сүдэр мөдрөрээ. Тэг тогтцсон үед болохоор би өглөө бодод орой ирэхэд бол гайгүй байсан. Тэгтээ хамрын өсгөр арилгаад нэг яаж нэг масок зүгөөд байгаа болохоор бас тэгээд тэгсэн байж магадгүй. Тэрнээс шүү юм удахмах хэсгэр бол яг төрсөн яг хөвөрөл билээ. Тэг ингээд ийм майт та нар мана авахар бол хэцэг арьстай хүмүүс зүгээр. Одоо л тийм санагдсан. Тэмч гоё бас бишээ. Би нөгөө хүмүүсийн гоё маягаад гэдэг шиг бол надад бол тийч сэтгэл төрэгөө нэг хэрэгэлдэг кремнүүд бол илүү бас надчихсан. Тэгээ нэг одоо зөнгөш хоёр удаа л хоёр дахь нь ингэж түрхэж үзчихэйн. Энэ кремээ түрхчлээ. Тэгээд энэ кремний хувьд болохоор дэм би өнлөгийн үгийг бол миний хувьд болохоор 10-аас нэг 5 юм уу да. Тийм ч амар бас таалагдаагүй. Гэтэл яг ингээд юу яг төрсний дараа болохоор үүсэж байгаа нөгөө нэг өөд даралтын үе толгой дайжгүй. Тэгээд тийм сонь амар сонирх утцтай юм байна. Би нэг тийм гоё soft тийм matte крем дүртэй ингээд гоё өөд дарж байгаа мөртлөө юу гэдэг амар ингээ мэт болгоод байдгүй тим крем нь дуртай. Тэг энэ болохоор арай л бас жоохон мэт болгоод байд юм байна. Яг арсыг жоохон хуурайшуулгаад гэм юм. Сайн нэг ингээ арсандаа шингэж хөхгүй ингээ байгаадах юм. За тэгэд. За тэгэд үндэ. Тал таалагцсангүй. Мусиагаа тэг гой мой гэдэс юм болоо. Сайн юм. Оо юу вэ? Но миний түрхтэг консилер энэ дээр бүр амар улаач шв. Сүдэр. Ингээд тосон сүдрийг багсаар усах чинь надад амар байдаг. Илүү гоё ингэж уустдаг. Тэгээд дараа нь спонжер авчдаг. Тиа. Тэгээд ингэж нүур манд нүлэн нойтон байгаа. Тэгээд одоо болохоо нэг павдер өтөрхөн. Энэ яг энэ павдрын удал надад таалагдсан. Би бас нэг удаа түрхэж үтсэн байгаа. Тэгээд гоё гоё нарийн ширхтээ болохоор Тэгээд нар бухаас өмнө бас нэг стори дуран мөрөгч юм авчмаар байна. Тэгээд тийс хүмсгөө бодчихъя. Хүмсэнийг ил А, юу вэ? Савнд чи гэдэг юм уу? За, өмсгөө савнчлаа. Оноо нэг өнгөлөг болчих болохоор өмсгөө савнчлаа. Ойр толгой би нөө өмсгөө савнлахгүй дандаа удаа таа. Үнтэй би нөгөө нэг юм гоё түүдүүн ашигласан. Одоо энэ сая би гаргаад ирлээ. Энийг юусаа удаан ашиглах юм бэлээ. Энэ тийм ээ. Тэгээ одоо гоё пичи яхангөө сүр тавилаа.
Яаж бутаа усыг төлөвлөөг байна. Ингээл шууд хилчин. Гэр суугаад будаал л будаал л зүг цаг яв. Тоо сон гоё. Ямар өнгийн саад. Ой. Яг катана. Уливай. Цян. Эйгүү. Яат бичлээ. Дундуур дуушаад өнгийн саар уушаад. Тэмтгэй зүгээр зөвөрчлөө. Нүдэндээ нэг юм их үү тийм тавьчлаа. Одоо болохоор юм контрол хийсэн. Контрол гэхээр энэ аймаг гой контрол нэрээ та нарт санал болгоул энэ Tarte Cosmetics юм контрол. Гой юм нарийнхан гадалтай харандаатай. Тэгээ гой гой гардаг. Контрол дэхтэй юм ярихгүй юм гээд тавьчих. Анхаарлаасаа төвлөрүүлж байгаа. Тэ арай гэж нэг юм. Контрол зураад авлаа. Айлайнер руу. Тинг. Юу нэ айлайнер юм. Ядаргаат тий. Нэг нь ингээл нэмжингүүд нөгөөд нь ингээл бас тоорогдоо. Дахиад нэмгүүд дахиад тоолоо. Йоо тэгсээр идэлнэ. Ийм боллоо. Сармасаа мэлч. Крем бүр надад үнэхээр таалагдахгүй байна. Тэг би сая үсээ янзч идэлээ. Аа, ямар гоё юм бэ. За одоо тэгээд нүүрэндээ бас нэг төрх нь нүүрэндээ болохоор энэ хоёрыг хайлаг төрх чинь энэ бол нэг Наташа Динонагийн хайлайтер юу юм бэлээ айгүй гоё өдөрлөгтөө тэгээд хамрын дээрээ өнөөдрийн мейкап маань нэг юм боллоо. Тэгээ та нар маань гэсэн гоё нүрээ бодаад аа гэлэлцэж гэлэх юм чинь арай. Тэгээд зөв мадаа гоё дулаач юм. Тэгээд та нар маань гэсэн гоё зам сүхчээс. Тэгээд бас гоё нүрээ бодаад гоё яарэ. За өнөөдрийн бодолцч гэсэн бас видео ч гэсэн ингэ дуусчихъя. Тэгээд та нарт маань таалагдсан гэж найдаж юм. Тэгээд дараа имшлэг үүтэл түүр бай. Аа тийм, subscribe дараарай.